Бурхан уул чойрын богд хайрхнаа шүтэн залбирч буянт Монголын их тал нутагтан сэнгэл баяран дэлгэрүүлж байгаа Иймэрлэг Монголын золбоот түмэн та бүхэндээ өвөрг наран ертөнцийг гүйгүүлэн төвшин жаргалтай эгш дүүрэн энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Говьсөмбөр аймгийн Баяр наадам ёслол төгөлдөр зохион байгуулагдлаа. Тулгар төрийн 2227 он жил, Их Монгол улсын 812 жил, Ардын хувьсгалын 97 жилийн ой Говьсөмбөр аймгийн Баяр наадмыг 2018 оны 7 дугаар сарын 7, 8, 9-ний өдрүүдэд ёслол төгөлдөр зохион байгууллаа. Ардын хувьсгалын 97 жил Говьсөмбөр аймгийн Баяр наадамд аймгийн арслан Отгонбаатар, Булганхүү Занданбат, Баярхүү тэргүүтэй аймгийн арслан 44, аймгийн заан 11, аймгийн харцаг 22, аймгийн начин 44, сумын заан 117, залуу бүх 22, нийт 19 аймгийн 256 бүх барилцсан юм а. Наадамд Дорногов аймгийн Айраг сумын харьяат аймгийн заан Мөнх жаргалын Бямбт орж 8 даван төрүүлж аймгийн арслан цол хүртэж говь нутгийнхаа зон олныг баярлууллаа. Үзүүрт Ховд аймгийн Зэрэг сумын харьяат залуу бүх жаргал сайхны жавхлан шалгарч аймгийн заан цол хүртсэн бол Говьсөмбөр аймгийн Сүмбэр сумын харьяат аймгийн арслан Энх төрийн Мөнхбаатар шалгарч чимэг нэмж Төв аймгийн Жаргалант сумын харьяат аймгийн начин Батмөнхийн Содхөө аймгийн харцаг цол хүртсэн байна. Говьсөмбөр аймгийн Сүмбэр сумын харьяат аймгийн арслан Төмөрбаатарын Пүрэв сүрэн шөвгөрч чимэг нэмсэн бол Говьсөмбөр аймгийн Сүмбэр сумын харьяат сумын заан Баатархүүгийн Баясгалан төр, Дундгов аймгийн Цагаан дэлгэр сумын харьяат сумын заан Очирбатын Эрдэнэ очир, Өвөр хангай аймгийн Зүүн Баян улаан сумын харьяат сумын заан Мөнхбатын Хүрэл Баатар нар 5 давж шинээр аймгийн начин цолны болцол хангасан байна. Наадмын бүхийн салбар комиссийн даргаар хууль эрх зүйн хилцээний дарга Мавган сүрэн, нарийн бичгийн даргаар нийгмийн бодлогын хилцээний ахлах мэрэгжилтэн Анхбаатар, гишүүнээр хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрын дэд дарга Баясгалан, төрийн банкны захирал Наранбаатар, Төмөр замын 3 дугаар ангийн дарга Ариун Болтнаар ажиллалаа. Бүхийн тайлбарлагчаар соёлын гавьяат зүтгэлтэн улсын ахлах тайлбарлагч Батнасан, улсын дэд тайлбарлагч Ууганбаяр, цолчин засуулаар улсын засуул Цэрэн даваа, аймгийн ахлах засуул Алтанхүү, Мөнх зул, Цэрэнбаяр, Лхавг сүрэн Эрдэнэ очир, Алдраа, Алдар хот, хөлийн цэцээр Золбаяр, Баясгалан, Наранбаяр, гарын даагаар Мавган сүрэн, эмчээр Амар төвшин, хишиг түгээгчээр Нороврынчин, давааны байг Тараагчаар чин зоригнаар ажиллалаа. Бусдын жигсаал зэрэгээс өгнөр зэрэгээс гондо. Төгөндөр зэрэгээс гондо. Монгол улсын төрийн аймгийн төгийг мандаа. Аймгийн Баяр наадмаа ёслон нэмэгдэж цэнгэн наадхаар 12 дугаар жанрын Үлзий шар мөрөн сарын хэлгийн даалын 24-ний агаа жинсэн үлзий бэлгэлтэй ам цагаан хорон өдөр хэлэн дүнгээр хөрөн цуглаад байна. Цаг оройсон чи дэлхийн улсаас үндэсний баярнаамын өдрүүдэд зөөлөн хараа хайгаж санаа моголон сэтгэл өдрөг баясан зөнгөж гайхамшигтай байлгах зачаан тохиолоо. Дэлгэр сайхан зүүнний ад дэнүүн цагт хотол дүнгээр хорон зүгэлж цэнгэн наадаг Монгол наадаараа бид болон олон зууны түүх төрч ёс их түүхэн гархан дурсаж улс орон нутгийнхаа олон амжилтаа онцлон тэмдэглэж үндэснийхээ санамж оюун санааны язгуур зурулж эх орон зүтгэлийн бахархал өв соёлын тэмдэглэл зан заншийн үнэт дараагаан отхон бэхжүүлдэг сайхан тулчлаа билээ. 2018 Эрдэнэт нам Эрдэнэт мас сүрэг төсгийн хэрээр хэвээ батчид их хөтөн байгуулж сашиг дүүхэн хөрч соёлын үр тусаарч амжилттай донож ажил үс өргөтөн байна. Айсан маань өргөдлийг ажиллуулаад их ажлынхаа бүтлийг цаг алдгүй ханган отор нүүд хийж мас сүрээр дараалуулах бүтээн байгуулалтын ажлуудыг үр дүнтэй чанартай зохион байгуулах зэрэг хариуцлагатай ажлуудыг та бүхний өмнө бид төлөвлөж байна. Итгэл болон эх он жилүүдэд төрднөд нутгийнхаа хөгжил сэтгэлийн төлөө ард олонныхаа гад жаргалтай элбэг хандлан амьдралын ивээн хүчээр амжилтан эрэмбэд хүслээ нэгтгэн хөдөлмөр зүтгэлээ хайшин ажил хийх болсон нутгийн иргэд та бүхнээс хүсье. Эрхэм наадамч хөдөг мөрдийн төвөргөн сүрт хямраа сэргэн баярлаж хүчит хүүхдүүдийн хяналтаар хараамын баясгаж хасаа сүрийн монд сэтгэл баясан харааж хамаг олон ардаа хүндэтгэн төвшин сайхан наадаарай. Төрч ёсны уламжлалт их түүх соёлын гайхамшиг ард олны сэтгэлийн баяр цэнгэл тосолсон үндэсний их баяр цэнгэл наадам нар хурд төгсөрсөн энэ сайхан өдөр эхэллээ. Орчин нутагт Монгол төрийн хаадын алтан нарамжийн барин хэлгээ түүхэн уламжлалт ёс заншил үнэт зүйлсээ эрхэмлэн дээдэлж аймаг орон нутгийнхаа хөгжил дэвшлийн төлөө хичээл зүтгэж буй хүн бүрийн чин сэтгэл бүтээлч ажиллаж хичээнгүй иргэдийн хөдөлмөрийн үр шимээр Говьсмөр аймаг маань хөгжин дэвшиж байна. Өндөр хүндэлтэй өвгөд буургуудаа их түнх уртудаан насхыг хэд дундын насныхандаа зорилгодоо үнэлж зорьсон бүс эргэхийн төлөө тууштай байх өсөн зориулж буй хүүхэд багчууд нь эрдэм боловсролын их далаагаас элбэг ариун хүртгийн өлзөстэй өрөөд өргөн бариг баяр жаргалын дээдийг хүсэн өрөөе. Халдун сайхан нутгийн минь 408 зогсоос баярлан зэнхээр хорилон саадсан хүндэт зочдоо наадамчин олон та бүхэн маань би элдэн ахан дүүстэйгээ хуучлан жаргаж хүчит хөгжүүдийн тээвэр дор хүч чадлыг алтан баясаж хөлөг мөрдийн дүүргэн сүд тээврөө сэргэн баярлаж хасаа хөлбөрийг оноо сэтгэл байсан хураалж хамаг олон ард ардаа хүндэтгэн төвшин сайхан наадмын бэлэг өрөөлийг өргөе. Хүчит хөгжүүд нь тэнгэр авсан дэвж хурдан хөлгүүд нь чондос мэдэн хурдалж эрхийн эргэн хар очсон цэц юугаа сорьсон дэлхийн ганцхан Монгол наадмаараа дэлж дотоодол сайхан наадаарай. гурван наадам мэн. Эрхийг Монгол түмний мэн. 93 наадам мэн. Буйци буйнын тэгшэрсэн Монголын дэлгэр орон мэн. Түмэн жилээр ихшгэлсэн морин хүүрийн найдгуу мэн. Эрхэм даян одоо эртний түүхтэй гүрмэн. Эзэн Чингисийн нутаг байх Монгол наадам минь үзээ. Эзэн Чингисийн нутаг байх Монгол наадам минь үзээ. Амгалан төрийн ажнаа хурдан янзхан хиймэр. Ариг төрүүгээ сарвчлах Монгол. Алтан тоосоо тэнгэрт өргөх эрэмгийг хүлээг мэн. Асар дэдийн заяатай Ардын сайхан наадам мэн. Зун зунаар үлээсэн Монголын цэнхэр салхи минь зулай өнсөж ивэсэн Монголын хөхтөн гэр минь. Жаран жарны бадагтай Монгол хэмээх улс минь жаргалын үлзийн мөрцөн Монголын дэлгэр түмэн мэн. Жаргалын үлзийн мөрцөн Монголын дэлгэр түмэн мэн. Энтерч байгаач танях Монголын удам нутаг минь тэгэж саян өтөх Монголын их гүрэн мэн. Хөннөө гүрний игшилтэй хөх тэнгэрийн авшигтай эзэн Чингисийн нутагт байх Монгол наадам минь үзээ. Эзэн Чингисийн нутагт байх Монгол наадам минь үзээ. Амгалан төрийн ажнаа хурдан янзхан хиймөр. Ариг төрүүгээ сарвчлах Монгол. Алтан тоосоо тэнгэр өргөх эрмэг их бүдэг минь. Асар дэдийн заяатай Ардын сайхан наадам мэн. Амгалан төрийн тэгш шиг ардын наадам мэн. Ариг эсэж мөр баясан Монгол түмэн мэн. Монгол шүрбий омог шиг тэнгэр заяа мэн. Эзэн Чингисийн нутагт байх Монгол наадам мэн. Эзэн Чингисийн нутагт байх Монгол наадам минь үзээ. За Тулгуур төрийн 2227 Их Монгол улс байгуулагдсаны 812 за ардын хувьсгалын 97 жилийн ой Говьсүмбэр аймгийн одоо үндэсний их баяр наадам өнөөдөр дэлгэр сайхан одоо эхэлж байна. Ингээд Говьсүмбэр аймгийн одоо иргэд хөдөлмөрчид, малчид, ард иргэдийн төлөө за Говьсүмбэр аймгийн одоо хурлын тэргүүлэгчид, удирдлагууд хамт олон одоо та олондоо энэ дэлгэр сайхан наадмаар одоо дэнж хотод наадахын өлзөөтэй сайхан өрөөлийг өргөн дэвшүүлье. Говьсүмбэрчүүд одоо та бүхний морь хурдан за хүчдөхийн одоо хөгжүүдийн яр хүч ихтэй за сур одоо мэрэгэн байхын сайхан өрөөлийг өргөн тальбия. Ардын хувьсгалын 97 жил Говьсүмбэр аймаг үүсгэн байгуулсаны 24 жилийн баяр наадам хүчит 256 мөх барилж байна. За үүнээс аймгийн арсан залтай 40, аймгийн зан залтай 7, аймгийн хасах залтай 24, аймгийн ачин залтай 74, нийт 126 бүхэн одоо аймгийн залтай байна. За энэ удаагийн баяр наадмын бүхэн барилдаа маань нэлээд шансаатай болж байна. Одоо нэгийн даваад гэхэд одоо шилдэг одоо улсын аймгийн залтай, аймгийн арслангуудтай бүхэн өргөн сумын заануудад сайн барилдаг сумын заан залтай хүчүүд маань тааран барилдаж байна. Үүгээрээ онцлог наадам болж байна. За өнөөдөр Говьсүмбэр аймгийн баяр наадам өргөн дэлгэр сайхан нар хурдан тэгшэрсэн сайхан наадам маань сайхан болж байна. За өнөөдрийн байдлаар бүртгэлээр бол 7 аймгийн 105 харваач бүртгэгдсэн байна. За үүнд болохоор улсын дархан мэрэгэн 1, улсын гарамгай мэрэг, гарамгай харваач, за улсын гоц харваач, за Мастер золтой 28, за дэд мастер золтой 8, харваач өсгийдэр мэрэгэн харваач 1, за бусад залуу харваачд бас оролцож байна. За өнөөдөр бол одоо эхний өрөг бол эхний өргийн үе шат бол явагдаж байна. За 2 өдөр бол үргэлжлэж болохоор харваа маань болно. Тэгээд аймгийнхаа наадамдаа иргэд мөн сайхан идэвхтэй оролцоорой. Тэгээд баяр наадамдаа сайхан баярлалаа хүсье өрөөё. За сайн байцгаана уу. За би Хинтээ аймгийн Бачраад сумд төрсэн. За Багануур дүүрэгт амьдардаг. Багануур зүүн өмнөд бүсийн цагтгаан төвөг сүлжээ төрийн өмч төвцөөд компанид ажилладаг. За тийм Монгол улсын гарамгай харваач Бүлцэн бэлэг гэж байна. За ингээд Говьсөнбөр аймгийн баяр наадамд оролцохоор өнөөдөр ирээд байна. За одоо энд харвж байгаа нийт харваачдаа бүгдэнд амжилт хүсье да. За ингээд энэ сайхан өдөр баяр наадам хийж байгаа нийт Говьсөнбөр аймгийнхаа нийт ард түмэнд баярын мэнд хүргье. Та бүхэн сайхан наацгааж байна оо. Оо, энэ жилийн наадам сайхан байна оо энэ. Олон аймгийн арслангууд ирсэн байна. Наадам сайхан болж шүү, сонирхолтой. Морь сонирхсан уу та? Морь явж амжаагүй байна. Бөхөө хараад сууж байна да. За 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 сайхан өдөр. За та сайхан наадж гин үү? Оо, сайхан наадж гин оо. За энэ Говьсөнбөр аймгийнхаа нийт зон олонтоо наадмын мэндчилгээ дэвшүүлээ та. За Говьсөнбөр аймгийнхаа ард түмэнд баярын мэнд хүргье. За энэ жилийн наадмын үеэр таны бодлоор ямар хөө байх шиг байна? Наадам их сайхан болж байна оо. Айгүй сайхан болж байна. Хүү загд базар отхон чимэг өвөр хүүхдүүдээ бүгдөөрэнд нь баярын мэнд хүргье. За сайн байна уу? Сайхан наадж байна уу? Аа сайхан наадцгааж байна оо. Сайхан. За энэ жилийн наадмын өмнөх таны бодлоор ямар хөө байна? Нутгийн зон олонтоо нэг сайхан мэндчилгээ дэвшүүлж байна. За энэ жилийн наадмын өнгө сайхан байна. Говьсөнбөр аймаг одоо баяр наадам сайхан болж байна. Олон газраас олон хүчтнүүд цугларсан сайхан наадам болж байна да. Тэгэхэд бүх одоо Говьсөнбөрчүүдтэй Шива овцод компанийнхаа нийт уурхаачдаа, шивээ говьчуудаа, баян талчуудаа одоо бүгдээрэнд нь дэлгэр сууныхаа сайхан наадмаар дэн хотод л сайхан наацгаагаараа гэж мэндчилгээ дэвшүүлээ да. Баярлалаа. За баярлалаа. Энэ одоо аймаг цэргийн золтой бөхчүүд баг шиг байна. Шинэ золтой бөхчүүд нийтдээ барьж байгаа шиг байна. За аймаг одоо аймгийн золтой болон залуу хөгчүүд оролцсон 256 бөх барилдаж байна. Тэгэхээр энэ одоо аль өнгөтэй аль бэлтгэл сайтай байгаа хүнэл төрүүлэх бах та. Та энэ жил хэр бэлтгэлтэй? Аа бэлтгэл чорын богдын хүчнүүд ивжээнийхээ бөхчүүдтэй сансар цуслан дээрээ бэлтгэлээ хангасан. Тэгээ одоо барилдах га тэгэл байж ин да. За сайхан наадаарай. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн ажил амжилт хүсье. За сайн байна уу? Сайхан наадж байна уу? Сайхан наадж байна. За. Энэ жилийн наадмын өнгө өөрөө ч одоо ямар хөө байна? Аа сайхан байна. Говьсөнбөр аймгийн наадам маш сайхан болж байна. Урчин бороо бороо ороод сайхан тоосгол сайхан чигтэй наадам болж байна. Хаанаас ирсэн гэж оролцож байна? Би хотоос ирж оролцож байна. Тэ. Аль аймаг вэ? Дунд говь аймагаас ирж оролцож байна. Нутгийнхаа хамт Говьсөнбөр аймгийнхаа зон олонтыг сайхан мэндчилгээ дэвшүүлж байна. За энэ сайхан наадамд дунд говь нутгийн ард олондоо болон Говьсөнбөр аймгийн наадамч олондоо сайхан баярлаарай. Мэндчилгээ дэвшүүлье. Бэлтгэл хаана ирсэн? Бэлтгэл энэ жил гарч амжсангүй. Гэхдээ манай энэ дунд говийн бөхчүүд ингээ барилдах гээд бэлтгэл гарсан бөхчүүд барилдах гээд аваад ирсэн байна. Наадам сайхан болж байна. Наадмын хуушуур ямар амттай байна нэрээ? Энийг сайхан хуушуур байл. Хэдэн хуушуур идчихсэн юм чи? 5 хуушуур идчихэл гэж байна да. Барилдсан сайн. Барилдсан нэг давчаа гэж байна. Тэ. За за сайхан наадаарай. За сайхан наадаарай. За. За сайхан байна. Сайхан наадж байна. Оо сайхан наадж байна. За нутгийн зон олонтоо сайхан наадмын мэндчилгээ дэвшүүлж байна. Аа тэгээд нутгийнхандаа бүгдээрэнд нь сайхан наадцаагаарай л гэж хэлье да. Бүгдээрээ Говьсөнбөрчүүд сайхан наадцаагаарай. Та нутаг уугуул. Би уугуул нь дунд говийн сайхан уу. Одоо суугуул нь Говьсөнбөр. Говьсөнбөрт ирээд одоо 10 тонч. Тэ. Тэгээ Наадмын өмнө таны өдөр ямар болж байна? Оо сайхан байна. Маш сайхан байна. Уушур муушур сайхан махтай байна. Сайхан наадам болчих тий. За баярлалаа. За сайн байна уу? Сайн. Сайхан наадж байна уу? Сайхан. За. Аль аймгийнх вэ? Дорногов. Дорногов. Сайн шансан. Сайн шансан. За, энэ жилийн наадам чиний өдөр ямар болж байгаа шүү? Гайгүй. Гайгүй ба. Гайгүй. Сурын спортоор чиний хэр болж байна? Хоёр дахь жилдээ болж байгаа. Одоо энэ өсвөрийн Өсвөрийн харваа тэгэл. Ер нь одоохон дамжуулаагүй л дээ. Алааг. Ирээдүйд олно л гэж найдаж байгаа. За чиний өдөр наадам хэр болж байна? Говьсүмбэр аймгийн наадам хэр болж байна? Гоё болж байна оо. Говьсүмбэр аймгийнхаа таньдаг хүн юм байгаа үстэй тий? Энэ тарин таньдаг хүн за нэг байгаа нэг манай ангиас нэг шилжиж ирсэн. За тэгвэл тэрнээ сайн наадам болж тэгээд. Сайхан наадаарэ, онц сураарэ. За тэгээд мэрэгэн байгаарай. За. За. За Говьсүмбэр аймгийнхаа нийт зан олондоо Ардын хувьсгалын 97 жилийн айн баярын мэндийг хүргэе. Та бүхэн сайхан наадаарай. Та аль аймгаас ярилцаж байна? Дорногов аймгаас үндэсний сурын харваанд ирж оролцож байна. Хэдэн жил та хичээлж байна? Энэ жилээс л хичээлж сонирхож хичээлж эхэлж байна да. Өнөөдрийн байдлаар. Аа, мэрэгэн оноо мэрэгэн байна. Говьсүмбэр аймгийн Баяр наадмын шагаан харвааны тэмцээний Ахмадын бууны цуваа харваанд Говьсүмбэр аймгийн Харьяат Хүндэт харваач Даштондоо 19 оноогоор тэргүүн байр, Говьсүмбэр аймгийн Харьяат Хүндэт харваач Цагаан өвгөн 18 оноогоор дэд байр, Говьсүмбэр аймгийн Харьяат Хүндэт харваач Батпөрөв 17 оноогоор гутгаар байрыг тус тус эзэллээ. Тэгвэл аймгийн Баяр наадмын шагаан харвааны хүн нэг бүрийн цуваа харваанд Говьсүмбэр аймгийн Тогтчил цөмбөр орон нутгийн өмчит аж ахуйн тооцоо үйлдвэрийн газрын Монгол улсын мэрэгэн харваач Энхбаатар 20 оноогоор тэргүүн байр, Говьсүмбэр аймгийн цахилгаан дамжуулах сүлжээ төрийн өмчит хувьцаат компани Хүндэт харваач Даваа 8 19 оноогоор 2 дугаар байр, Говьсүмбэр аймгийн Бэн тамир спортын газрын Хүндэт харваач Буян тогтох 17 оноогоор 3 дугаар байрыг тус тус эзэллээ. Аймгийн Баяр наадмын шагаан харвааны багийн тэмцээнд техник үйлчилгээний газрын Төвшин заяа ахлагчтай баг 1-р байр, Шивэ говь сумын Өлзий бат ахлагчтай баг 2-р байр, Сүмбэр сумын Эдэр жавхлан ахлагчтай баг 3-р байрыг тус тус эзэллээ. Шитгэн байж харваа эрхийн мэрэгдийн минь Монгол наадам хатэрч сард мөрний газараас агсан сүлээс. За тус манай Говьсүмбэр аймгийн баяр наадам болж бид одоо буун цуваанд 3 дугаар байрлалсанд баяртай байна. Тэгээ энд ирсэн 20 цоглосон наадам чонгодондоо эдгээр компьютер төвшин амтан байхыг хүсэн ирж байна. Сайхан наадаарай гэж хэлье. Говьсүмбэр аймгийн Баяр наадмын сурын харвааны эрэгтэй төрөлд Хинтээ аймгийн Уугуул, Дорнод аймгийн Харьяат Харваач спортын мастер аймгийн мэрэгэн Бадарчин лавг дорж 35 оноогоор 1-р байр, Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын онцгой байдлын газрын Харваач спортын мастер Базарвааны Цэрэндаш 34 оноогоор 2-р байр, Хинтээ аймгийн Өмнө Дэлгэр сумын Уугуул Алтан дуулга баг Апо хувьцаат компани Харваач спортын мастер Сүхбаатарын Баттулга 33 оноогоор 3-р байр, Хинтээ аймгийн Батширээт сумын Уугуул Багнуур дүүрэг Уурхачин спорт клуб Багнуур зүүн өмнөд бүс цахилгаан түгээх сүлжээ төрийн өмчит хувьцаат компани Харваач Монгол улсын гарамгай Харваач Нэмсүрэнгийн Өлзий бэлэг 32 оноогоор 4-р байр, Увс аймгийн Баруун туран сумын Уугуул хилчин спорт хороо Эсвхэ клуб Тагнуулын ерөнхий газрын Харваач спортын мастер аймгийн мэрэгэн Лам сүрэнгийн Ихтэс 32 оноогоор 5-р байрыг эзэллээ. Сурын харвааны эмэгтэй төрөлд Дорногов аймгийн Харьяат Харваач спортын мастер аймгийн мэрэгэн Энх баярын сайхан чимэг 38 оноогоор тэргүүн байр, Дорногов аймгийн Харьяат Харваач спортын мастер Аюушийн Сэржмаа 33 оноогоор дэд байр, Дорногов аймгийн Хөвсгөл сумын Уугуул Замууд сумын Харваач 2 дугаар зэрэгтэй Эгсүрэнгийн Эрдэнэ гэрэл 30 оноогоор 3 дугаар байр, Дорногов аймгийн Харьяат спортын мастер Харваач Батболдын Хэрлэн 28 оноогоор 4 дугаар байр, Төв аймгийн Баян жаргалан сумын Уугуул Өлзий мэрэгэн холбооны Харваач спортын мастер Өлзий батын Лавг жав 28 оноогоор 5 дугаар байранд орсон. орсон байна. Сурын харвааны хүүхдийн эрэгтэй төрөлд Дорногов аймгийн Сайхан Дулаан сумын харваач Мэдгийн Отон Эрдэнэ 24 оноогоор тэргүүн байр, Дорногов аймгийн Өргөн сумын харваач Сүхбаатарын Баяр Жавхлан 18 оноогоор дэд байр, Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын харваач Лхагвсүрэнгийн Отхон Жаргал 16 оноогоор 3 дугаар байранд орсон бол Сурын харвааны хүүхдийн эмэгтэй төрөлд Дорногов аймгийн Өргөн сумын харваач Монгол улсын өсөх идэр мэрэгэн Мэнд Баярын Оюун Зул 24 оноогоор тэргүүн байр, Дорногов аймгийн Өргөн сумын харваач Ганбатын Эрдэнэ Баясгалан 23 оноогоор дэд байр, Дорногов аймгийн Хөвсгөл сумын харваач Баярбатын Энхрийн маа 23 оноогоор 3 дугаар байранд шалгарсан байна. Дөрвөн туураад ирээсүүлсэн эрдэнэт дөрвөн хөдийг гэлүүлсэн тавдуу магна төрөн жолоо түмний хурдан хөлгүүднэ. Өрөөмөр Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын уяач Батцодын Нэрмүатрийн шар халзан Говьсүмбэр аймгийн баян зэнгэл нааманд одоогна таван дөрвөн түмнийг хурдан ирсэн Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын уяач Атанбаатрын Мөнхбаатрын даасан Нэмэн адны хөнгөс араад өсөж амангус өсөн Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын уяач Өрөөсөх ямар сайхныг авгүй орноо өдөр аймгийн мөрөөр адуулсан Говьсүмбэр аймгийн шүмэн сумын сумын алдар туяа чимэд дөржин багтдаг дагал Говьсүмбэр аймгийн бан тосомын уяач Бэндэн хөрийн сохор дундаа аймгийн өндөр сумын сумын алдар туяа чүмэн хүүгийн хар Энэ удам мөксөсөдө хурдан гүлгүлийг үйсэн саасан гэснэгийг эцэг өвгөнөр цасан өвдөж авсан уяачи хангэрдийг унаазагтай уйлдуудун байж томрог хүссэн амсууж задуураа тавгийн хардсамдаа уяадарын гişиг удаа бүсэн хүссэн асруулаа Ортойгон сонгожор мөнгөн томбадууд уяасагийн таруудад удам мөксөн тайлгуудад ганцуузаа гадаа хинзүү цааглагтай Гашур дурдгүй жолоодод дугаарч тохомцолж исэн газараар насурдаад өмнө шингэн тохомтой хаасан суугаа бүгдээрээ нуудаад тэргөөний храдан нотон жодогийн дөргүүлэн байгаа алдар тутан залуу яачт нэрээ Сүмбэр аймгийн баяр зэнгэл наадмыг Изадан насны мөрдийг уралдаан Отмона тарван жолоор өгсөн хязгаарнууд нь Дундаа аймгийн өндөр шилсэн харьяа Ажаадавчинзэ амун хүзүү Дундаа аймгийн цагаан дэлгэр сумын уяач Баатарлын хонгор Аймгийн гүр Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын уяач Шитрийнхээ аймгийн дөрв Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын уяач Баатрын зэ аймгийн тав Дундаа аймгийн Үлзий сумын уяач Атварын халтар Эдгээр залангууд надунаас нь warсан натнаас нь шилсэн майрхан дагхан хадан бүхэн төрүүлэх туман ахны зузаа төмөр зузаа сонгодог мянган ахны төрөнд мэдсэн жолоо сонгодог Одманга хурдан гэдэг уяа тохироо саган гэдэг Инээхэн төрүүлэх эзэн ардан эргэлзэх бимэдэ Өшөө төрн болчин Ардынхаа түүхэн мөнхөрсөн амьд бурхад хөлгүүдийг нарчил цоосон уяачтай авхаасан багардан унсан хүүхдэд надар шуулан дуудвал ардын хөлсгөлийн түүхэн яруу алдар тэрэн додон жилийн Голсүмбэр аймгийн баяр цэнгэл наадмын хурдан хөөрхөн шүтлэн насны мөрдийн уралдаа Хотуу магна торгон жолоо түрүү магна түмнийхээ Голсүмбэр аймгийн нийгүүцэд компани уяач Мөхөрвийн хонгор нэмэн алтышны хингүүцэж арай дутаж аман хүзүүн хурдалсан хүлгэн Голсүмбэр аймгийн сүмбэрсэн сумын Батбаатарын загал халзан Аргын хурдан баталж араас нэхэн аргийн 3 4 5 гараар хурдалсан хүлгэн Норнонгов аймгийн далан жаргалан сумын сум аймгийн алдар туяа тэр Өрдөн цогтын хүрэн Сүмбэр аймгийн сүмбэр хурдгаалын сумын алдар туяа эрдэн заяагийн зай Норнонгов аймгийн мандах сумын залуу яа эрдэн хүүгийн хүрэн Атуу насан шидэг жагтын насан самгүй жогдон хурдан адрагны хэнэр уургийн гүнийхэн унгууд нэнэлээ. Голсүмбэр аймгийн үүдэгчний 24 жилийн өмнө баяр цэнгэл наадмын хурцтай сорон мөрдийн дотроос хурдаараа тодорч хүчээрэн давнгасан баяр цэнгэлийн гайхамшиг бяцхан хоосон идэрвэгрийн хүлэг мөрдийнхөө идвэх сайхан шинжийн ногтон саашаад хүндч наадамчдынхаа өмнө хөлстэй жалгааг нөргөн золлоё. Дорногов аймгийн мундаг сумын эрдэн хүүгийн хөр Дорногов аймгийн далан жаргалан сумын алдар туяа чодон зүрхийн алга Дорногов аймгийн далан жаргалан сумын уяа чулдуурын хайр Голсүмбэр аймгийн сүмбэр сумын 5 дугаар багийн алдар туяа хэнк тайвны өсгөө ирэндээ Дорногов аймгийн мундаг сумын эрдэн хүүгийн хайр урдалж эзэн хүнээ ирүүлжэнгүй ёсноон сангуудэн нуудын эрхэм сайхан шинжингэвэл өргөн тэнүү магнандэн үлзий уян шингэсэн өрнүү таван чэжэндэн хурдан шинжин хөөрсөн тавраг сайхан нүдэндэн эдрийн золгоог нүцэн тоо сайхан чихэндэн тэрхэн цоон идэрсэн эрчээ турдан идэр тэрчин турдан сүхтөө тэрсгүй хурдан залуудаа сайхан бүхнэн тодорсон эрдэм үчирдэ хурдын шинжин бүрдэлсэн ижил олон сурагтай хурдын хөв нэмэрлэг удаан тагууны нүгсэн хүүхдийн жавхан уйцоосон эзнийхээ баярын магнаа тэнийгсэн өгдөх болон түмэндээ тэнглийн мандаа гачирсан тодуу магнаа торгон жолоо тубаач дээрээ хурдан хөлгүүдэн үлээ. Надад хурдан байна уруудан баян удаасан. Сүмбэр аймгийн сүмбэр сумын уяач Энчэрний өссөн сасан хөлгийг нутам өксөг нуудах юм. Сандурман саяа ярам цодонгуна замалдурга үцуга сунан цодонгуна. Удаа хүн чихэргэн салбан зодон дакмар дуран сайхан биеийн хөлбөл зодон дакмар. Удаа танаа сүрдэн нэрмэр унугаар асагдамгүймэр. Удаа мөксөн сатаа үдэн хөлгийг өссөн сасан нийцэн чаргадан. Ичилдээсэн нараад ичигээс салгаасаа сүүнээс ногдуулаас ахалтын газраадаггүйдаа чамикүн аруйудаа шортаавсаавтуудаа моккүн аруйудаа мурыса мадаггүйдаа хортормасидас чичираа пашин сумнаас уйчханаа ономангийн үнраа уйцааснаа муртаад уяачимаа хөнгөсөн шуруусаа өнгөсөн начуудуудаа гадар баасаваарсан уарчир жаахан учир явдлын олонгүй хурдаанын дутуудж мартуустаас онгон урдан модгийг хашинд шүрүмсийн заасаар урдааваа үлгүүдийг нь хоош зартааваа үлгүүдээс нь хөнгөн шилгэн зүхтаасаар энэ жилийн баян модад иргэнад буудын топогноо турман жолоо тунчиг урдан хөлгөнийн үлээ. отхон юмынхаа Дорногов аймгийн Хэмжээний баяр цолмонгийн центр Говьсүмбэр аймгийн Баянтан сумын Юмбагийн Сэрчин жавын зай Наадам болгоноор наадахна энэ наймын хичээл үрдсэн хайчин зовоочтой хангарт нүмэгнэ харахнат томгол хамар самсаа тунда хатар дүүжүү тохиртой татуур төгцүүтэй тачир шингэн дэлтэй ташаалдгаа өндөртэй татхамар босоотой бимгэн зодон хөрстэй шингэн дээрэн сүйтэй нилээд бэлэн хөдөстэй шийдэмгээ зурмаг нөхөлтэй уу талдан цоцдоггүй улс шовр шүтдэг буруу мовар тэгс пасах нэгтэй уйлдаа ундаг сүнхэрийн суудажнэ Говьсүмбэр аймгийн эрдэнэ багнасны түрүү магнат Доногов аймгийн Мандах сумын дэлгэр сайхны эрдэнэ хөөгийн сартай хүрэн Дорногов аймгийн Мандах сумын дэлгэр сайхны эрдэнэ хөөгийн бүр аймгийн гуравт Говьсүмбэр аймгийн Шүрэг сумын Ажаасүрэнгийн сугрын зэр аймгийн дөрөвт Говьсүмбэр аймгийн Шүрэг сумын Нэмхүүгийн сэлмэгийн хэр аймгийн төвд Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын Рамбулдын Оцүрэнгийн бүр энэд хөртөн дагнуудыг анхсан салхын эдэн ган төмөр юмгай таарикэн зовзаад хэлэгтэй гар шүтрэхгүй жолоотой тухай чийсэн тухай зингэтсэн хазаараар нь сүрдэ төгсүүлийн ага дүргний чангалаад одоо сата хөртөн дагнуудыг ядуурын жигсаахыдын хоолой даннан багчуудын гэтшгээр ангинэлдэг түгчүүдийн дугаар хөлөг хөрдөн мөрдийн зориг сэтгэлэн сэргэж сувжахгүй сумгүй хөрөлөжгүйдэн хөрдөн нарсан онгон дөрвөн хөлгөө Үндэсний баяр наадмаар Эвсглийн 97 жилийн ой Говьсүмбэр аймгийн баяр наадам өч түүхийн барилдааны 5-ын давааны зүүн федерал гомогнад алдар спортын орооны бүх аймгийн гарсан Алтан гэрлийн Отгонбаатар Баруунлын дэрэг гомогнад Сүхбаатар аймгийн Ариатух аймгийн гарсан Жолоонжийн болгон хуудаар зүүн баруунлын мандайлан гарч ирлээ. Аймгийн гарсан Отгонбаатар сумын зан Эрдэнэчрийг аймгийн гарсан болгон хуу сумын зан Баясгалан дөрийг аймгийн гарсан Боловсрон Говьлт аймгийн дэлгэрсэн Мэритан тайшир дэвжээний аймгийн зан Ганцоожийг аймгийн гарсан Мөнхбаатар Говьлт аймгийн Цэнс Мэритан тайшир дэвжээний аймгийн Арцга их сайхныг тус тус бүгийн барилдааны давын даван болоод байна. Аймгийн гарсан Боловсрон аймгийн зан Ганцоожийг амжилтсан талбай баруун урдцахад барилдахаар орж эхэллээ. Аймгийн гарсан болгон хуу бүгийн барилдааны сумын зам Баясгалан дөрийг амжилтсан өчигсөн барилдаж байна. Баян аймгийн баян өндөрс Мэридок аймгийн зам батсан гэдэг бүгийн барилдааны 5-ын даванд сумын зан жавхлан амжилтсан барилдаан талбарт гараад ирсэн байна. За Говьсүмбэр аймгийн Ариатух аймгийн гарсан Инктер Мөнхбаатар Антайшир дэвжээний аймгийн Арцга инх сайхныг амссан талбайн урд цахад хожсон барилдаж байна. Өнгөрсөн жил Говьсүмбэр аймгийн баяр наадам дөрөвдөж аймгийн гарсан талыг өртсөн. За урдаас холтой шүү. Энд байгаа хүмүүс холдуулаарай. болгон хөө Говьсөнбөр аймгийн бохир сумын зам Баясгалан дөрийг амлаж авсан хоёр үхийн барилдаа барьсан дөрөөгүй явна. Болгон хөө улсын баяр наадамд хоёр удаа даруйлсан 1998 онд Сүхбаатар аймгийн баяр наадамд дөрөв удаж аймгийн арсан золыг өртсөн бохоо. Баран сугдаа бариад авсан сумын зам Баясгалан дөрөв аймгийн арсан болгон хөө. Дондоо аймгийн ирээдүг сумын зан Эрдэнэчэр аймгийн арсан алтан гэрлийг Отгонбаатараар тав давж аймгийн ачин сулны улсыг ангадаа. Сумын зам Баясгалан дор аймгийн арсан болгон хүүгээр тав давж аймгийн начин сулны улсыг ангадаа. Аймгийн арсан боловсрон сумын зам ганцаа жирийн барилдан ганцаа гарын гадуур нь ургадаа барилдан урдуура хүнтрээд уултаа. Хүнтрээд буцааж нэг өсгийдээ дутуудлаа. Орон аймгийн айрэгс мэрийг өгөө. Аймгийн зам Бэмбодорж сумын зам анхуйрыг амжсан долбайн зүүн зоход барилгаар орж эхэллээ. Баян онгор аймгийн баян өндөрс мэрийг их төвжээг аймгийн зам батсан гэл ховд аймгийн бүх сумын зам явхан амлсан. Баян үхийн барилдаан сэрэг үйлдэл сэргэж ичвэн. Аймгийн өрсөн мөнхөтөр бүхэн барилдааны тавын даванд Говьт аймгийн Сэлсмийн харьяат гадаа ширдэвжэний аймгийн харцсан их сайхныг олсон хүчсэн барилдаж ба. За их сайхан өнөөдрийн барилдааны дөрвийн даванд аймгийн өрсөн даваа чирэг өвдөшөр олсон. Аймгийн зам Бэмбодорч сумын зам анхуйрыг амлаж авсан далбайн зүүн захад хоёр хүчсэн барилдаж байна. Тод яган зодог сөнгөр шодог тавиад байгаа сумын зам анхуйр. Аймгийн өрсөн боловсрог аймгийн зан ганцоо жирийн барилдаа барьцаарлаа. Баян хонгор аймгийн ирээдүг аймгийн зам батсан гэл овд аймгийн ирээдүг сумын зан явсан хоёрын барилдаа сэрэг үйлдэлээс барьцуулаад цалцсаар явна. Аймгийн зам Бэмбодорж сумын зан анхуйрыг тогийн барилдааны тавын даванд олсон. Аймгийн өрсөн мөнхөтөр аймгийн харцсан их сайхан хоёрын барилдаан сэрэг үйлдэлээс гарын зэрүүлээд нухсаж барьж явахад туудлаа. Аймгийн зам Бэмбодорж сумын зам анхуйрыг амлаж авсан сумын зам анхуйр хөөсөөр хоёрыг талбай голлоо. За Говьсөнбөр аймгийн арсан Мөнхбаатар аймгийн харцсан их сайхан хоёрыг бас өшөө жоохон голлуулж барилдуулаарай. Сумын зан ганцхан жиг мал явсан хоёр үхэн барилдаан шуудагны барьсан дөржүүлэх гэж өгөх шиг байна. Аймгийн харцаг бүр өдөрж Сумын зан Гүрэл Баатарыг амлсан гараараа аймгийн харцаг төр тогтох аймгийн иргэн содох үтэн гараараа Сумын зан анхуйрыг амлж явсан хоёр хөлжлөөсөн саарад байгаа. Дорн аймгийн аяр гэсэн барид аймгийн зам бэмбэдэрч сумын зан анхуйраараа тавдавлаа. Баян аймгийн зам батсангэл Ховд аймгийн ирээдүйн сумын зан явсан амлж явсан хоёр үхэн барилдаан харьцуулаас сарайван 90 гарсан цагаас хойш бараг барьсан дүрсэнгүүд аймгийн зам батсангэл сумын зан явсан хоёр аймгийн гэрсэн Мөнхбаатар аймгийн арцсан анги сайхан хоёрын барилдаан далбайн баруун урдцахад хөжөөзөн барилдаж байна. Сумын зан жавхлан хоёрын барилдаа ажиг үссэн жигний барьсан дүрлээ. Аймгийн гарсан Мөнхбаатар Говьлт аймгийн цээс барь тамдаа шир дэвчэний аймгийн арцсан Батсхүйг ингэсэн хоёрын барилдаа барьсан дүрээгүй дугаа. 1992 онд ардын Эрсдлийн 71 жилийн ойгоор тавдарсан Говьлт аймгийн цээс-ийн бүх улсын чин Сэдвэдрийн Баатар начингийн одоорын Ямата бүх аймгийн арцсан сайхан аймгийн арцсан бүр өдөрч сумын зан Гүрэл Баатарыг амлсан гараараа Аранга аймгийн зэнгэр сумын харьяа төгөнжлө туристаны одоо улсын хэмжээний мастер аймгийн арцсан төр тогтох Төв аймгийн жиргэн сумын бүх аймгийн иргэн содхуу гэмс тунсан гарч ирлээ. Аймгийн зам батсангэл сумын зан жавхлан хоёрын барилдаан жавхлан баруун талдаа сугтаа бариад авлаа. Батсангэлийн зүүн гар жоохон барьсан муутай яваад байна. Зүүн борлоо. аймгийн гарсан боловсрон аймгийн зан ганцоо хоёрын барилдаан барьцдарлаа. Аймгийн гарсан Мөнхбаатар аймгийн арцсан анги сайхан хоёрын барилдаан гэдэг ус зөнжигний барилдаа барилдаа өргөж ирсээр юм. Сайн даван аймгийн Ярцан бороо ударч Өвөр аймгийн зүүн буян улаан Мариад их цэцэг болон улсын сургуулийн бүх сумын зан Хүрлбаатарыг амлаж явсан барилдаан галбар гараад ирсэн байна. Сайн даван тунсан Аранга аймгийн Цэнгэрс Мариад Өгөнжлөө төрөлдааны олон улсын хэмжээний мастер аймгийн Ярцан төр тогтох Төв аймгийн Жиргэн сумын бүх аймгийн ирсэн содхуу нар тунсан аймгийн Замбат цэнгэрийн барилдаан зүүн талаар онцлогоо шүүдэг барилсан дүрлээ. Аймгийн арсан ангитрийн Мөнхбаатар давж Говьлт аймгийн ЦСМ бүх аймгийн арсан их сайхан өвдөг ширөөдлөө. Шуудагсан барьсан тойроо чагталтаа тарьчихсан төрчлээрээ давлаа. Сайхан зоримог сайхан барилдаа гаргаж давлаа да. За энэ үеийн барилдаа одоо аширч хаяг зүгээрээ сонгож өрөвдөх гэж байна. Сумын зан Хүрлбаатар хоёрын барилдаа барьсан дэрэггүй явна. Аранга аймгийн Цэнгэр сумын бүх аймгийн Арцаг төр тогтохоо Өв аймгийн Жиргэн сумын бүх аймгийн Ричэн содхуу нар тавын даван тунсан хоёр барьсан дэрэггүй явна. Одоо хоёр бүхийн барьцыг бол одоо маш сайхан бариулах хэрэгтэй. Барьж байгаа, бариулж байгаа хоёрт нь одоо аргуу сайхан бариулаад одоо барилдааныг эхэл гэсэн дохиогоо томдох үүрэгтэй. За гарын талд данжаа дарах гарсан давлаа. Төв аймгийн Жиргэн сумын барилга аймгийн Ричэн содхоо аймгийн Ярцаг төр тогтохоор тав давж аймгийн Начин цодон баттгалаа. Өндөсний хоёр наадам ард Эвсэгдийн 97 жилийн ой Голсомбор аймгийн баяр наадмын урдан мөрний уралдаан 6-аас 15-д орсон мөрний байг Цэнгэтхийн арын хойд талд 14 14 ГСА номертой машин дээр мөрний байг олгож байна. Соригч хавир атмын гүцэлээ. Аваританы явсадаас Огцом хүч гаргаж өргөсөн учраас ширүүмс татах шиг байна. За хэрэг зүүн талаар амжилт барьж чадсан аймгийн ярц гурав өдөрж сумын зан гурав баатар нар Болгон аймгийн сайхан Сибирь түүх аймгийн ярц гурав өдөрж бүхийн сам жодо барьж сайн барьдаг. Үндэсний бүхийн барилдаанаар ч одоо сайн барилдадаг өгтөө. За жодор сумсан тойролж гадатлаа. Түрээдгөөсөн тавлаа. Төвөрөн аймгийн зүүн баян улаан Сибирь тэгцэг олон улсын сургуулийн бог сумын зан хөрөл баатар аймгийн ярц хөрөг өдөржөөр тавлавч аймгийн ажил золны улсын янгадаа. Дорнов аймгийн айрын Сумэрийг аймгийн зам бэмбодорч Дундов аймгийн цагаан дэлгэр Сумэрийг сумын зам эрг нөчрийг бимбэртэн зөргөгийн бандсан баяр пэрс чамаагүй юм аймгийн зам бэмбодорч 2015 онд эвсгийн 94 жилийн овоор Дорнов аймгийн баяр наадам үзүүрлэж аймгийн зам зүгтсэн бөхөө аймгийн рсэн мөнхбаатар сумын зам баясан дөрөг мажсан барьж байна. За зөвхөн Монгол жагсан тооч дэржээ төгөөсэй. Дорнов аймгийн айрын Сумэрийн түүх аймгийн зам бэмбодорч сумын зам эрт өчрөр зураг адавч их шөвгийн дөрвчд орчууллаа. За бүхийн барилдааны зургийн заман шинээр аймгийн ажил хөдөлмөрийн болцдог ямсан хоёр сумын зовтон барилдаж байна. За хоногийн нэг том барилдаж гараад өгөөсэй. Болсон аймгийн ирээд аймгийн рус нэгтрийн Мөнхбаатар шинээр аймгийн ажил хөдөлмөрийн болцдог ямгаатаа сумын зам баясан дөрөөр зураг авч их шөвгийн дөрвшид орж ирлээ. Баяр өнөөдрийн барилдаанд олон сайн төвчүүдийг дараа дуулан өвдөг шараад сайн барилдаж байна. Аймгийн рус Мөнхбаатар аймгийн рус бүрэн сүрэнээр Билэшин содхоо. Болсон аймгийн ирээд аймгийн гарсан нэгтрийн Мөнхбаатар лавадагтаараа өнгөрсөн жилийн Болсон аймгийн баяр наадамд олон сайн богцуудыг дараа дуулан өвдөгчрөө дуулж төрөөдөж аймгийн гарсан бүлэг хүртсэн. За бүрэн гарсан сая 5-ын даванд гурван аймгийн аймгийн зам ганцхан очтой барьж явтаа бас нэгэн хүч харж барьсан хөдийн шүрмэс булчин зангарсан бэртэн жоохон эмзэглээд өгөх шиг байна. За зургагийн даван тонсон хоёр сумын зааны барилдаа сумын зан жавхлан тавуудаа томбор идэх барьсан гэрлээ. Тавууд аймгийн ирээд сумын зан жавхлан томбор идэх барьсан гэрсэн. Өвөр аймгийн 39 марь Өвөр аймгийн Цөөн баян улаас марь Тэгсэг олон өвшин сургуулийн бүх Сумын зан Хурдбаатар өргөдөнд шүүдэг нэрстэй барьдаа үргэлжилж байна. За Гонсомбор аймгийн Эрдэнэ аймгийн арсан төр усрын эмчийн магадлалаар барилдахаар болж байна. 6-гийн даванд одоо Төв аймгийн Жаргал сумын бүх аймгийн чинь содхуутай барилдахгүй шүү дээ үсэн тайлж байна. За содхуу одоо аймгийн арсан төр усрынгийн төрсөн дүүхэнтэй суусан одоо энэ Гонсомбор аймгийн хүргэн бүх байна. За Ховд аймгийн Эрдэнэ сумын зан жавхлан сумын зан Хурдбаатараар 6 давж аймгийн харцаг тосны болсыг хангадаа. Сумбрангийн баяр наадмын өндөсгийн үгийн барилдааны 7-гийн даваа гэлж байна. Аймаг зэргийн зөвхөн болон залуучууд оролцсон хүчин 250 залуучууд оролцсон дөрвөн бүх барилдахаар хэлжээ. Шөвгийн дөрөв Гонсомбор аймгийн нэг бүх, Дорнов аймгийн нэг бүх, Овд аймгийн нэг бүх, Төв аймгийн бүх дөрвөн бүх одоо шөвгийн дөрөв шилжүүлсэн барилдахаар хэлж байна. Хурдбаатар Эрдэнэчэр аймгийн эцсийн улсын сумын зан Хурдбаатар Эрдэнэчэр нар үүсэл ирнэ. аймгийн Суманхбаатар бибэрэгдээ 7-гийн даван Товд аймгийн Эрдэнэ сумын зан жавхлан болсон. аймгийн замын өдөрч Төв аймгийн Жаргал сумын бүх аймгийн чинь содхоо хоёрын барилдаар нэрээгүй явна. Аймгийн чинь содхоо 2014 онд 93 жилийн овоор аймгийн зүйлийг өртсөн. Аймгийн замын өдөрч 2015 онд 94 жилийн овоор Дорнов аймгийн баяр наадам Төв аймгийн арсан эцсийн зүйлүүд үзүүлж аймгийн заанслыг өртсөн. аймгийн Суманхбаатар сумын зан жавхлан хоёрын барилдаар жуулаад байна. Аймгийн зан Бямбадарч аймгийн чинь содхоо хоёрын барилдаар нэрээгүй явна. аймгийн зан Бямбадарч шонхорын дөрвийн дээрээс өгсөн. 2014 15 оны үед одоо Улаанбаатар Монгол үеэргээр болсон улсын алдар цогтой өгчөөстэй сайн барилсан. Номзолтой өгчөөдийг одоо одоо төшөрөд болсон авраг гарсан гудыг. А Монхбаатар самбалыг сайхан нэртэй задаг айдуухан барилдаг. Мэхэндээ бас их даацтай зөрөгтэй сайхан барилдаатай өгөө. Аврагын дөрвийн дээрээс гудыг өгсөн. За нэг өдөр суугаад дуудлаа. Их Монгол улсын боловсролын 800 жилийн он баяр наадам 2006 онд 1024 бүх хүрээлэлт Ховсомбор нутгийн бүх давуу даржийн газар жаргал олон сайжруулыг аж хэрэг баяр наадамд үзүүлж Монгол улсын ард төлөв үргэлжлсэн. Аз жаргал болсон 1997 онд 19 настай байхдаа Ховсомбор аймгийн баяр наадамд улсын эцэг цэрэг хүүтэй үзүүр дөрөнгөлд төрүүлж 19 насандаа бас аймгийн ард төлөв орж байсан. 2002 оны Ардын хэвсрийн 81 жилийн овор улсын зам Бацраг ортогдолж Монгол улсын начин төлөв хүртэж хамгийн залуу начнаа тодорч хурдан өдрийн даагаж байсан. За тэгээд үедээ бол 1959 оны Монголын залуучууд оюутны анхдугаар фестивал наадам Говьсүмбэр аймгийн бүх шарга булсангийн дэлсүү 23 удаа одоо Монгол улсын ажлыг өртөж байсан дүүхтэй. За энэ нутгаас одоо бас олон шилдэг аймгийн арслангууд төрж гарсан. Аз жаргал арслангийн аав Болгон аймгийн саяхан сумын угууд аймгийн гарсан Баасан дампын давуу дөрж гарсан 1973 онд ардын Ерсүлийн 52 жилийн угаар Дорногов аймгийн баяр наадам дөрөвдөж аймгийн гарсан төлөв өртсөн. А түүний хүү Говьсүмбэр аймгийн Цагтаагийн газрын бүх аймгийн гарсан дөрвөн жиргэл 1998 онд ардын Ерсүлийн 77 жилийн угаар Говьсүмбэр аймгийн баяр наадам дөрөвдөж аймгийн гарсан төлөв өртсөн. Тааман хүү Батчаргадагсан 2001 онд ардын Ерсүлийн 80 жилийн угаар мөн Говьсүмбэр аймгийн баяр наадам дөрөвсөн. Говьсүмбэр аймгийн тойргийн аймгийн гарсан аймгийн зам баяр байна. Говьсүмбэр аймгийн төсвийн үеийн тасалж жуулчаар ажилласан. Бас түүний олон шагнал одоо бас энэ цаг үед сайн барьж байна. За хамгийн сүүлд гэхэд одоо 2011 онд Монголын үндэсний үеийн холбооноос зохион байгуулсан хөдөөгийн хүчтэн баримтанд одоо Говьсүмбэр аймгийн бөгчүүд бүсээсээ шалгарч улсын оршихуйн баримтанд одоо багаараа 2 дугаар байранд одоо шалгарч байсан. Энэ бол одоо түүхэн бас том амжилттай. За сүүлийн жилүүдэд одоо эдгээр бөгчүүдийн араас садаан төлөвлөд одоо аймгийн болсон боловсрол, аймгийн болсон Мөнхбаатар, аймгийн болсон Гончиг давхай гэж одоо гурван сайхан гарсан. Энэ цаг үед бацаач байна. За говийн аймгуудыг бол одоо бүхий хоёрын гэрхтэн говийн аймаг бөгцөөтэй гэж ярьдаг. Гэхдээ говийн аймгаас төрсэн бөгчүүд бол үнэхээр чанартай одоо сайхан бөгчүүд төрж гарсан. Дорногов аймгийн Монгол улсын гарсан галдангийн Манжил ванчиг хамдангийн бүлгийг ангилсан Манжил ванчиг гарсан байна. Өмнө аймгийн Мантай эсмэр Монгол улсын гарсан Гомбо юушин гэгүүл байна. За улсын харилцаа цогцоор улсын гарсан аз жаргал улсын харилцаа хөрвжөөгөө одоо говийн аймгийн бөгчүүд бол одоо сайн баримтаадаг. Зүүн талаараа зулаа давхар шууд үний барьсан барьсан манай хоног давуу даваа даваа аймгийн гарсан Мөнхбаатар барьцаар за Дорногов аймгийн аяр бүх аймгийн зам бэлбодорч Төв аймгийн Ярдон сумын бүх аймгийн чинь содгүй хоёрын барьсан барьцаар дэвцээ байгаа. Зүүн талаараа зулаа шууд үний барьсан барьцаар өргөж хэрэглэсэн. Дорногов аймгийн аяр аймгийн зам мөнгөжрөлийн бэлбодорч аймгийн харцсан содны улсын ганцхан аймгийн чинь содгүйгээр долоо давж өндөсний хоёр наадам ардын Ерсүлийн 97 жилийн Говьсүмбэр аймгийн баяр наадамд үзүүр удаахаар хэрвч өгчээ. За аймгийн харцсан содмон аймгийн гарсан Мөнхбаатар За сайхан дөрвөж үзлээ. За ховд аймгийн хэрэг сумын лажвсан аймгийн гарсан Мөнхбаатар долоо давлаа. Долоо давж одоогийн байдлаар аймгийн зам содны үсгийг байгаа. Ганцхан 97 жилийн он баяр наадмын хүч түүхийн Британий аймгийн даваа гэж 256 онцгой шалгацсан. Аймгийн зам Бэмбэтэрч Ховд аймгийн зэрэгсэн мөрөдөх сумын зам явсан дараа Британи номер гарч ирлээ. Ховд аймгийн зэрэгсэн мөрөдөх сумын зам явсан гэвэл саврын тэмрийн програмыг өгсөн. Юун дотор цэнгэлж байгаа. Улсын чинь аки өвгийн шав. Охвэн. Одоо энийг бүтэмж. За аймгийн зам Бэмбэтэрч явуулсан аймгийн ачин цогтой аймгийн заан цогтой бас үүдийг хэдэн жил баримтлаа. Монгол үхийн өргөнд болдог улс аймгийн алдар цогтой бөгчүүдийн баримтанд сайн баримтдаг өхөө. Авраг эрхэн баярыг арсан бүрэн төгсийг одоо сандар зогтой олон бөгчүүдийг бас Монгол өхийг өргөнөд өдөрхөр оруулж байсан. За сүрийн бөгчүүдийн барилдаан хэд орж утсан Дорногов аймгийн замын үдсэмийг говийн бөх көлөвийн хоёр бөх аз жаргал ариун эрдэнэ үзүү бүрэн орж утсан. За сувдсан барьсаас гарын талдаа дутуудлаа. Аймгийн зам бэмдэрч. Аймгийн зам бэмдэрч сэнжигдэж барьж явах дутуудлаа. За сувда харцсан барилдаан маш их. За их дөрөв нотгоос шинэ аймгийн ирсэн мэтлээ. За тогтоо за бэмдэрч хувьд арсан цолог цаг арахгүй болсон. Дорногов аймгийн айрыг мөрөд аймгийн зам бэмдэрч өдөр 256 бөгөөс 8-5 төрүүлж аймгийн арсан цолны болсыг хангадаа. Ховд аймгийн зэрэг мөрөд хөгийн зам явсан. 7-5 төрүүлж аймгийн зам хот бүрдээ. За Дорногов аймгийн замын үдсэмийн өсвөрийн бүх ариун эрдэнэ над зэрэг тавж төрүүлж над зэрэг нүзүрлээ. Засхаас цуутай наадмын алтан дүүхийн хуудсан гэгээ мөртэй дэвжээ. Юсэн цагаан тугандаа дэслэн мөргөө ертөнцийн эдэмний хүчнүүд наадам чуулсан дэвжээ. Ардын наадмын нандин жудганасаараа өвдөн дэдэлсэн дэвжээ. Үзүр төрүүд барилсан хүүгээ тоосоо үсэн бурлээжи мужимс бэлмэрсэн дэвжээ. За баярлалаа. Тэгээд юуны өмнө наадамч олон та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Тэгээд энэ сайхан Ховсөнбөр аймагт арсан цол олсон та баяртай байна. За би 2009 онд анх Шонхор бие бэлтгэл сургуульд орж исэн. Тэгээд тэрнээс хойш бэлтгэл сургуультаа хийгээд өдий хүрээд энэ жил арслан боллоо. Тэгээд за тийм ээ юуны Ерөнхий сургуультай сайхан хийгээд ерөнхий сургуультаа цуг гарсан залуучуудаа болон багш нартаа, ах нартаа тусад бүхэл хүмүүстэй баяр талархснаа илэрхийлье. За одоо өсөж одоо бүх зүйл яа тий. Одоо ингээд энэ наадмын дараагийн наадам тэгээд баяр наадам байгаа. Баяр наадам байна. Ардын наадмаа урдаа бид өмдөлсөн догдолсон дэвчээ удам залгсан толон өрнөх хөлдөрөө удам тадын монголчууд ухай өргсөн дэвчээ. Говьсүмбэр аймгийн хэмжээнд төрийн дээд одонгоор 28 иргэн шагнагдлаа. Монгол улсын тулгар төр байгуулагдсаны 2227 жил, Их Монгол улсын 812 жил, Ардын хувьсгалын 97 жилийн ой, үндэсний их баяр наадмын баярыг тохиолдуулан Монгол улсын төрийн дээд одон медаль гардуулах ёслолын арга хэмжээ 2018 оны 7 дугаар сарын 10-ны өдөр Дуу бүжгийн Боржгон чуулгад зохион байгуулагдлаа. Ёслолын арга хэмжээг нээж аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Батцаам үг хэлсэн ба аймгийн засаг даргын орлогч Бэлэг Гүмрэл мэдчилгээ дэвшүүлж Монгол улсын ерөнхийлөгчийн 2018 оны 97 дугаар зарилгийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн нарийн бичгийн дарга Оюун Бэлэг уншиж танилцууллаа. Монгол улсын ерөнхийлөгчийн 2018 оны 7 дугаар сарын 6-ны өдрийн 97 дугаар зарилгаар Говьсүмбэр аймгаас салбар салбарын төлөөлөл 28 сайчууд төрийн дээд одон медалаар энгэрээ мэлалаа. Төрийн дээд одон медалийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Батзам, иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн нарийн бичгийн дарга Оюун Бэлэг, аймгийн засаг даргын орлогч Бэлэг Гүмбрал, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Насанбат Чин зориг нар гардуулсан юм а. Дараах нэр бүхий иргэд төрийн дээд одон медаллаар шагнагдлаа. Цэргийн гавьяаны улаан тугийн одонгоор Баянтал сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Сэржээгийн Басан, Алтан гац одонгоор Баянтал сумын өндөр настан Лувсан жамцын Бат насан, Сүмбэр сумын 1-р багийн өндөр настан Доржийн Бат асроо, Сүмбэр сумын 6-р багийн малчин Норвын Ванган, улсын бүртгэлийн хилцийн өндөр настан Гунгаадшийн Гам болд, Сүмбэр сумын 2-р багийн өндөр настан Самбуугийн Долгормаа, Сүмбэр сумын ерөнхий боловсролын 1-р сургуулийн багш Лодо жамцын Лоохуз, Сүмбэр сумын 6-р багийн малчин Сэмждийн Машлай, Багнуур зүүн өмнөд бүс цахилгаан түгээх сүлжээний чойрдох салбарын монтёр Эрэнтэн Сүхбаатар, аймгийн нэгдсэн эмнэлгийн их эмч Халтрын Цэрэн долгор, аймгийн нэгдсэн эмнэлгийн эмчилгээ эрхэлсэн орлогч дарга Бат Төмрийн Цэцэгмаа, Сүмбэр сумын 1-р багийн өндөр настан Ингээлийн Хөдөлмөрийн хүндэт медалаар хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрын хөдөлмөр эрхлэлтийн сан хариуцсан ахлах мэргэжилтэн Тогоогийн Бат сайхан, татварын мэрэгчсэн зөвлөх Ванчин Жавын Бурмаа, Сүмбэр сумын 2-р багийн иргэн Доо зовын Должин сүрэн, аймгийн татварын хилцийн өндөр настан Дамдин Жавын Оюун, аймгийн нэгдсэн эмнэлгийн их эмч Дамбар Энчингийн төгс мөнх, Багнуур зүүн өмнөд бүсийн цахилгаан дамжуулах сүлжээ, Чойрдаг салбарын өндөр настан Пэрэнлэн Төмөрбаатар, аймгийн нэгдсэн эмнэлгийн их эмч Сосрын Уран цэцэг, аймгийн хүнсгөдөө аж ахуйн газрын үйлдвэрлэл худалдаа үйлчилгээний албаны дарга Тэр бишийн Эрдэнэ Баяр, Шивава хувьцаат компани технологийн автомашины жолооч оператор Чулуун доржийн Чин зориг, Сүмбэр сумын 3 дугаар багийн өндөр настан Бямбжавын Цэрэн долон, Улаанбаатар төмөр замын техник үйлчилгээний газрын дарга Дорж сүрэнгийн Мэнд Баяр, Сүмбэр сумын ерөнхий боловсролын 2 дугаар сургуулийн багш Базаржавын Болормаа, нэгдсэн эмнэлгийн өндөр настан Чулууны Од сүрэн, Сүмбэр сумын иргэн Александрын Алтан чимэг нар шагнуулсан юм а. Төрийн дэд одонгоор Ингрэ Миласан нийт иргэдтэй Говьсүмбэр аймгийн засаг захиргаа удирдлагуудын зүгээс цаашдын ажил үйлс амьдралд нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөсөн юм а. Сайхан наач. Сайхан. Хөдөлмөрийн хүндэт медалаар шагналаа. Сэтгэлээсээ уулзаад. За би өнөөдөр төрийн шагнал хүндэт медалаар шагналлаа. Би тэгээд дамжуулах сүлжээний хамт олон гэр бүл дөрөв хүүхэд хань нөхдөдөө баярлалаа гэж хэлмээр байна. Одоо төр захиргааны байгууллагад энэ хэдэн жил ажилласан бэ? Би эрчим хүчний байгууллагт 15 жил ажилласан. Тэгээд өндөр насныхаа тэтгэврт гараад одоо 3 жил болж байна. За та сайхан наадаарай. За баярлалаа. Говьсүмбэрчүүдтэй мэндчилгээ дэвшүүлв. Аа. За Борзог нутгийн зам олондоо 90 ардын хувьсгалын 97 жилийн баярын төргийа. За дөрөв хүүхэдтэй сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Телевизийн хамт олон та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа. За би 1985 онд 21 настай ардын цэргийн албан салагдаад энэ байгууллагад орсон л доо. Тэгээ одоо 30 хэдэн жил ажиллаад өнөөдөр төрийн модон медаль ирсэндээ их баяртай байна. Энэ бол одоо манай байгууллага хамт олонны маань хүч, баригад хамт олонны маань хүчтэй тэгээд их баяртай байна. Баярлалаа. За нутгийнхаа болон говьсүмбэрчүүдтэй ардын хувьсгалын 97 жилийн баярын мэнд хүргэж бодлороо сайхан наадаарай. Баярлалаа. Төрийн дээд одоо медаль авсан хамт олондоо найз нөхөд одоо ах дүүстэй бас хамтын хүчүү би улсад 32 жилдээ ажиллаж байна. Тэгээ үүндээ баяртай байна. Нийт говьсүмбэрчүүдтэй баяр наадмаа сайхан баярлахыг л өгсөн өрөөе дөө. Төр захиргааны байгууллага, бүртгэл санхүүгийн байгууллагт 40 гаруй жил ажиллаж ажилласан. Миний одоо ажил хөдөлмөрийг үнэлж ийм засгийн өндөр шагнал хүртээсэнд одоо сэтгэл их өндөр байна. Тэгээд сургууль төгсөж ирсэн анхны байгууллагаас эхлүүлээд сүүлийн үед ажилласан улсын бүртгэлийн хэлцсэн аймгийн засаг даргын тамгын газар энэ төрийн сан худлан авах ажиллагааны газар Сүмбэр сангийн аж ахуй, Караколын сангийн аж ахуй зэрэг олон байгууллагуудад цуг хамт ажиллаж байсан үе үеийн байгууллага хамт олондоо энэ өдрийн баярын мэндийг хүргэх тэднэрт эрүүл сайн сайхныг хүсэж байна. Аа сайхан байна, гоё байна. Улсад олон жил ажилласан гавь олон түмнүү буян сайхан шагнуулаа баяртай байна. Чөө цахилгаан станцын машинч Батарс 20 33 жил ажилласан улсад. Эхийн нэг хоёр хүндэт хүндэт хүмүүс замчин Ахмадын хүндэт, намын хүндэт энэ шагналаа шагнагдаж байсан.